За сайн байцгаана хүүхдүүдээ. За өнөөдрийн хичээлээр багш нь засвар үйлчилгээ хийх мөн гэр ахуйн цахилгаан эрсдлийг засах бүлэг сэдвийн дагуу ус буцалгыг хэрхэн яаж засах вэ? Түүнийг хэрхэн яаж оншлох вэ? Хэмжих вэ гэсэн хичээлийг оруулж байна. За ингээд цахилгаан эрсдлийг ер нь засахтаа альва нэгэн тоног төхөөрөмжийг цахилгаан зас хэрэгслийг засахтаа хүчтэй заавал салгасан байх ёстой. Мөн засвар үйлчилгээ хийж дууссаны дараа хүчтэй залхахаас өмнө заавал хэмжилтүүдийг хийсний дараа хүчтэй залгаж одоо цахилгаан хэрэгслийг ажиллаж байна уу гэдгийг шалгах ёстой байгаа шүү хүүхдүүдээ. За ингээд бид нэр хичээлээ эхлэхийн өмнө бид нэр багажуудаа бэлдсэн байх ёстой. Ямар багаж хэрэглэхдэг үү гэдгээ бүгдийг бэлдээд за тэгээд ус усахчаа эхлэе. За багш нь онлайн хичээл дээр ус буцалгачныхаа ямар бүтцэдтэй хэрхэн яаж ажилддаг вэ мөн хэдэн ваттын чадaltaй вэ гэдгийг багш нь оруулсан байгаа. За энэний дагуу бүгдээрээ 3-2-2 бодлого батсан байгаа. За тэгэхээр та хэд бол ус буцалгач маань ямар энерги зарцуулдгийг яаж ажилддгийг ерөөхд нь бол мэдсэн байгаа учраас багш нь одоо энийгээ хэрхэн яаж засах вэ, яаж ажиллах вэ гэдгийг хэлээ. За хамгийн түрүүнд ус буцалгач маань бол хоёр үндсэн хэсгээс бүрдэнэ гэсэн байгаа. За ингээд энэ суурийн хэсэг буюу энэ доод хэсэг, за их бие буюу өөрийнх нь ус босгоч юм өөрийнх нь хэсэг байна. За энэ ус босгоч маань ерөнхийдөө яаж гэмтдэг вэ гэхээр бидний хэрэглээний явцаас хэрэглэх явцаас ахуулаад гадна талд нь бол ийм механик гэмтлүүд гардаг байгаа. За ерөнхийдөө энэ хэсэгт бол хуурах асуудлууд гардаг. Энэ ишнүрийн ардлаар мөн энэ угны хэсгээр бас ингээд дотор талын утаснууд гэмтэх бас юутай. Ер нь голцоо гэмтдэг. За тэгээд мөн энэ доотлын ярал хэсэг хагарах, энэ хагарсны улмаас энэ доторхтлын контактууд салах гэсэн ийм механик гэмтлүүд ер нь голцоо гардаг байгаа. За ингээд энэ ус буцалгачныхаа яралын хэсгийг хөдөөлээ хэмжиж үзье. За хэмжихээс өмнө тестер ашиглана. Хэмжихтэй. За тестер ашиглахтаа хөдөөлээ эсэргүүцэл одоо бид нар хүчтэлгүй үеийг хэмжиж байгаа учраас эсэргүүцэл дээр тавьж өгнө. За ингээд эсэргүүцлийн юун дээр тохируулган дээр аваач тавина. За ингээд хэмжээ. За энэ маань бол ажиллаж байгаа гэсэн бидний вольтметр. За одоо энэ хэсэг маань тасарч уу гэмтч үгүй гэдгийг шалгах гэж байна огшин. Тэгэхээр энэ дотор нэг хоёр контакт байж байгаа. Энэ хоёр контактын аль нэгэн дээр нь барьна гэсэн үг. За энэ хэсэг бол энэ талын контакт бол зүгээр ажиллаж байгаа гэсэн. За дараагийнх нь. За ингээд энэ хоёр тал бас ажиллаж байна. За тэр. За ингээд энэ суур ус буцалгачны маань суур бол үндсэндээ ямар нэгэн гэмтэлгүй гадна талд нь механик гэмтэл байхгүй гэмтэлгүй байна гэсэн хэмжилтээр ажиллана гэсэн. За ус буцалгачны маань их бие хэсэг. За энэ их бие хэсэг маань доод яролын хэсэг буюу энэ бас яролын хэсэгтэй энэ бас нэг суурндаа ордог контактууд нь байж байна. За унтраалга байна. Асаач унтраах. За энэ дотор талд нь нөгөө халаагч тэн мэн байгаа гэсэн. За энийг бүгдээрээ задлч доотлын хэсэг юм. За ингээ 3 болт юм. Сололч. За. За яруулын хэсгийн салгаад ирэнгүүт ус буцалгачны манд доот талын тэн нь ил харагдаж байна. Энэ бол доот суурьтай нийлэх контактын хэсэг байна. За энэ нь болохоор гэрэл маань байж байна. За одоо хэдүүлээ ус буцалгачныхаа энэ тэннэс нь эхлээ шалгач. За мөн энэ тэннийхээ энэ хоёр талын үзүүр дээр барина. Энэ үзүүр дээр барина, энэ үзүүр дээр барина. За энэ тэн бол ингээд дуурахгүй юм гэсэн. Одоо энэгээрээ шалгая. За энэ хоёр үзүүр дээр барина. За байхгүй. За тэгэхээр энэ ус буцалгач маань ер нь бол юу гэмтэлтэй байна уу гэхээр тэн бол ямар ч хэсэн шатцсан юм байна гэдгийг одоо аншилж мэдлээ шүү дээ хэдүүлээ. Тэн нь бол ерөөсөө ямар нэгэн заахгүй байх тийм ээ. За одоо тэгвэл дараагийн хэсэгтэр энэ хоёр контактыг шалгаж болно. Хэрэглээний явцад ер нь их халтаасаа болоод энэ хоёр контакт салах
хоорондоо жоохон салцсан байдаг. Халаад үгүй бол доотлох нь хоёр контактных нь нэг хэсэг нь хуурад унтсан, халтаасаа болоо хуурж унсан байдаг. Тэгэхээр энийг яаж салах вэ гэхээр энэ контактаас гарч байгаа энэ хоёр үзүүр дээр хоёр доторхлынхаа хоёр үг. Энийг нь багш нь ингээ жоох ингээ хойшлуулчих. За ингээ хойшлуулж агаад за энэ нэг үзүүр дээр нь контактны гарсан нэг үзүүр. За барья. За энэ бол доторхлын контакт энэ нэг контакт нь. Энэ зүгээр юм гэсэн. Ажиллаж байна. За дараагийнх нь энэ гадна тал дээр нь. За тэгэхээр энэ бол контакт нь бол зүгээр байна. Энд буцлах ус буцлагчны хувьд бол тэн нь бол ерөнхийдөө болохгүй энэ шатцсан тэнтэй ус буцлагч байна гэдэг. За мөн ялгаагүй энийг үзэн хэдүүлээ. Энэ тавчлаар бас доторталтаа салсан гэмтсэн байдаг. Энийг яаж шалах вэ гэхээр асаах буюу энэ асаах хэсэг дээрээ дараад гэрлийн маань нэг үзүүр энд гарч ирж байгаа. Нөгөө талынх нь энэ контакттай нийлсэн баа. Тэгэхээр энэ контактныхаа үзүүр хэсэг энэ хоёр дээр ингээ барьчихна гэсэн. Гэрлийн нэг үзүүр энтэй холбогдож байгаа учраас тэнний нэг хэсэгтэй. За ингээд гэрэл маань асна. За мөн энийг одоо ингээ салах чи. Тэгэхээр энэ маань ингээ ажиллах болчихно гэсэн үг тийм. За ингээд нийлүүллээ. Гэрэл бол асаж унтарч ийн гэсэн. За ингээд энэ яах вэ гэхээр хүчтэл аваад байна гэсэн үг тийм ээ. Ажиллаад хүчтэл аваад гэрэл нь ассан асаад байгаа боловч нөгөө тэн маань халаач тэн маань ажиллахгүй усаа буцлахгүй байна гэсэн үг. Ингээд ийм одоо аншлахаа хэмжилтүүдийг бол хийдэг байгаа. За тэгээд энэ хэсэг одоо ингээд болохоо хэлсэн байх юм бол шатсан үгүй бол нэг контакт нь салсан байх юм бол энэ хэсгийг комор нь сольдог байгаа. А тэнний хэсгийг тэнийг бол бид нар солих боломжгүй учраас энэ ус буцлагч цааштай бол хэрэглэх боломжгүй гэсэн үг. За. За ингээд ус буцлагчийгаа хэрхэн яаж онцлох вэ? Яаж гимтлийг засах вэ гэд багш нь тайлбар оруулла. Энийг дагуу гэрте байгаа цахилгаан хэрэгсэл буюу энэ ийм ус буцлагч одоо юу найл болгонд л байдаг те энийг ингээд бүгдээрээ хэмжилтүүдэд хийгээд эргүүлээд угсрахтаа хамгийн гол нь зөв угсраараа хөвгтүүдээ. А тэгэл хэмжилт хийснийхаа дараа хүчлэлтэй залгаж цахилгаан хэрэгслийнхаа ажиллагааг шалгаарай. Анхаарал тавьсан хөвгтүүдэд баярлалаа.